Хил хай хилээ хаагаа чэ гэсэн постуудыг бид сүүлийн хэд хоног залхатлаа сонсож байна. Гэхдээ хил хаахад учир би хаалттай хил дотроо эдгээр ойрлогчид чухам юутай тулгархаа мэдэхгүй байгаа учраас л хөлдөө толгойдоо багтснаа ойрлцоогоод байгаа юм. Хамгийн нэгдүгээрт хил хаасан шийдвэр зарлагдаал бол ердөө минутын дотор эдэж уух юмны чинь үн 10 20 бүр 100 дахин өснө. Монголын өргөн хэрэглээний бараа таваар бараг 100% импортоос бүрддэг шүү дээ. Тиймээс тэр их үнийн өсөлтийг бид даахгүй. Одоо ч бараг даахгүй дээрээ тулчгаад байгаа. Дээрээс нь нэг удаа өссөн бараа бүтээгдэхүүний үн буцаж буудаггүй. Яг тэр хэвэндээ мөнхөрдгөө гэдгийг бид энэ 30-ахм жилийн дотор мэддэг болсон да уугна. Зүгээр ингээд бодохтол хил хааж хэрхэж болохгүй гэдэг нь шууд ойлгогдно. Хоёрдугаарт бензин шатахуун гэж нэг юм байдаг юм штэ. Нөхтөө хил хаалаа. Та нарын машин бензингүй таг зогсно. Тэгээд явган таврагцгаан да бүгдээрээ. Нөгөө тэнгэр татсан үнтэй бараа таваарыг чинь ч зөөх машингүй болно. Ямар морь тэмээ өхөр шараа тэргэн сурах гэж ноцолдолтой аньч биш. Тэгэж сургаж хөллөж чадах уу? Ер нь мотоциклос өөр юм бодхоо байсан хүмүүсээ та нар. Хөрөө тэгэх юм бол одоо энэ орлоод байгаа нөхдүүд ер нь юу гэж галзуурцгах бол. Зөвхөн урд хилээ хаачвал болоо штэ гэж орьж хэрэлтэн л дээ бодвол. Хятадуудыг зөвхөн урд хилээр оруулж ирдэг гэж бодож байвал уучлаарай. Тэм юм гэж байхгүй. Хил бол хил. Урдуур хаалаа гэхэд хойгуур ороод ирнэ. Монгол руу ирэл гэсэн бол тэд хаагуурч гэсэн ороод л ирнэ. Визийн зөрчилгүүл бол Монгол улсын альч хилээр хямбаач орж ир чадна. Товчондоо ийм л байна. Эд химний чинь үн тэнгэр тулаад, унах машин чинь шатхуун солиарко болоод таг зогсохын тэр цагт та нар минь яах юм бол доо яавлоо махам. Бод бод сайн бод. Бодсныхаа дараа маска зузаалаад зүү. Гараасаа уугаа халдваргүй дэглэмэл сайн сах. Бусдын болоод явчих байлгүй дээ. Та нараас тэнэг хүмүүсэл яам тамгын газар ажилладаг гэж бодхоол одоо болцооч. Тэгэлгүй цаа.